Үүлэн чөлөөний нарандор үнэгэн зайлтай охин чи үрдийн намайгаан өрхөө юу өөр хүнтэй учраё зургаан утастай банзан гитарыг зөвхөн мөрөндөө төгөчгөөд зүсийн үцээггүй залуутай зугаалж явахыг чинь харсан шүү хайлаас модны хэмөчөрдөр хайртай залуугаа хүлээнэгээд харахнуу гэж бодсон чинь хажуугаар цэхэлцээ дөнгөрлөө хэлсэн үггээ марцсан чи амласнаасаа нэцсэн чи ахиад гуухгүй чамайг би амьдралд алдахгүй дахиад би намжа төрхийн алтундун найзан ингээд явида насан дуршийн ханаа гээд найтвүртэй хүнээ сонгоорой.